Сайн байцгаана уу? Энэ удаагийн бичлэгээрээ хийхэд амархан, маш гоё амттай болдог лувнтай аяган кекс хийсэн байгаа. Орцонд маань 3 ширхэг өндөг, дундаж хэмжээтэй 2 ширхэг лувн, хальстайгаа энэ хэвээрээ ойролцоогоор 200 грамм байгаа. 80 грамм нунтгэлсэн ойн самар, эсвэл самраараа ийм чигээр наваад бутлагч маш юм уу? Блендерээр жижиглээд нунтгэлж бас болно. 160 грамм сахар, 120 мл ургамлын тос, 1 цайны халбаг нутаг хөлөгч буюу baking powder, 1 чимэг давс, цайны халбааны талаар cinnamon буюу корица, 200 грамм гурил орно. Бүх орцуудаа бичлэг болгоны доор мэдээлэл хэсэг давхар бичиж оруулсан байгаа. Ороод үзээрэй. Эхлээд лувнгаа хальслаад ийм үрэгчээр үрээд жижиглээд өгнө. Одоо өндгөн дээрээ сахарыг хийгээд цайвар өнгөтэй болтол нь миксердэнэ. Ийм болохоор нь дээрээс нь үлдэгдэл бүх орцуудаа хийгээд миксернийхээ хамгийн бага хурдан дээр нь нийлтэл нь миксердэнэ. Одоо бэлэн болсон зуурмгаа аяган кексний хэвэндээ 12 хэсэгт жигд хувааж хийнэ. Ингээд урдчилж халаасан шарах шүгэн дээр дороос нь 180 градуст 30 минут болгоно. Ийм болохоор нь хөргөө түр тавьчихна. Бүрэн хөрснийхэн дараа дээгүүр нь тавих кремээ бэлдэн. Орцонд маань 60 грамм сахарын пүдэр буюу нунтаг сахар, 100 грамм крем чиз бэслэг, 100 грамм цөцгийн тос, 1 цайны халбаг ванилийн паста орно. Одоо цөцгийн тос, сахарын пүдэр хоёроо холиод нийтлэн сайн ихсэрдэн. Цөцгийн тос маань өрөөний хэмд маш сайн зөөлрсөн байх ёстой. Дараа нь дээрээс нь крем чиз бэслэгээ мөн ванилийн пастагаа хийгээд мөн адил нийтлэн миксэрдэн. Ингээд бэлэн болсон кремээ кремний уутанд хийгээд бүрэн хөрсөн аяган кексэн дээрээ нэмгэн жигэж шахаад өгнө. Ингээд маш гоё амттай болдог лувнтай аяган кекс маань бэлэн боллоо. Заавал хийж үзээрэй. Амжилт хүсье. Дараагийн бичлэг хүртэл түр баяртай.